нээслэл хөө. Алуу одоо нээслэл хөө. За сайн байна уу дэгчтэй. Тэгэхээр нээслэл хөө бол Хинтэй аймгийн Жаргалтан сум дээр ингээд аяллаа. За 3 дахь өдрөө бол үргэлжлүүлээд явж байна. Тэгэхээр яг одоо бол би энэ Номгон гэдэг Жаргалтан сумын Номгон гэдэг газар бол ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр бас нэг энэ аяллаараа энэ дугаараараа та бүхэнд бас нэг сонирхолтой зүйлийг бол үзүүлэх гэдэг. Тэр нь юу вэ гэхээр зуны ихэнх сараа бол гарсан байгаа. Тэгэхээр малчд маань одоо энэ хавржаанаасаа зуншлаг руугаа бол нүүх байгаа. Тэгээ энэ айл маань одоо ингээд зуншлаг руугаа бол нүүх юм байна. Тэгээд нүүдэлтэй нүүдэлчин Монгол төм маань гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нүүдэл одоо хэрхэн яаж авагдгийл өнөөдөр үзэндээ тэгээ одоо орч айлтайгаа танилцъя. Тэгээ дөнгөн сая үүрээр шахаа одоо бидний гэрийнхэн гадаа ирэл байж энэ да. За сайн байна уу та сайхан зурчлаа. Би нөгөө Утас яваа нийслэлгүй байна. За за. Сайхан зурч байна. Таны нэр алдар. Ноцгийн эндэн гэдгээ. Сүглэг магийн нацаг юм да. Хинтэй аймгийн Жаргалтан сумын 1-р багийн малчин терээр насаараа малмаллан амьдарч өнөө хүртэл нүүдэлчин соёл уламжлалаа хадгалж яваа жирийн нэгэн малчтын төлөөлөл юм. Энэ ч одоо сумын төвөөсөө хийд юм бэ? 42 км. 42. Аа зү зү. За тэгэхээр нийслэл хүн сумын төвөөс 42 км одоо зайтай яваад Номгон гэдэг газар тий? Номгон. Жаргалтан сумын Номгон гэдэг газар Нацгиндэн гэдэг ахын дээрэд байлаа. Тэгээд одоо Нацгиндэн ахын маань одоо цуслал руугаа буух гэж байна. Тий, буух гэж байна. Тэгээд ерөөхдөө бол одоо энэ буух үйл явц нь маш содон үйл явдлаар одоо өрөндөг гэдэг нь одоо миний сонирхлыг их татаад байгаа. Тэгээд тэрний юу вэ гэхээр тэмээ одоо юу гэж ярих вэ тэрийг? Тэмээ ачлаг гэх үү? Тэмээ ачлаг гэх үү? Тий, тэмээ ачлагаар одоо нүдэл судлаа хийх нь байна да. Тэгээд гадаа одоо яг энэ гэр болгох үйл явц дээр хэрэгэд болцгаа. За энэ гэрэг болох нь цаг. Тэгэд бүслөөрөө авах юм тий. Тэр энэ тай. За, бүрэсийн дэй. Аа, бүрэсийн дэй. Аа, дэй шин болгоо. Ингээд. Аа, за. Ингээд. Айж. Аа, ингээд авах. Энэ одоо хитэн хат гэр байна цаг хаа. Энэ 3 хонтай. 3-аад. Ох. Ингээл аваач тээ юм уу? Энд чи одоо ямар зүгэл тэрэг гэх үү? Тэ. Тэмэн дэрэг гэдэг чинь. Тэмэн дэрэг. Морь дэрэг нь бас нэг иймэрхүү ахо. Гэтэ морьд бас болно те. Болно шүү дээ. Үхрт бас болно те. Болно. За, цавга авъя. Цавг. Аа, наа цавга цааш нь хоос. Аа. Гэн. Аа. Цавг. Дэрэгтэй гэр булгах. Гайвуул юм шүү нэст. Гэцүүлээ шүү дээ. За энэ нь одоо цавг цавгийн цагаан дав. Ийм олон нэршилтэй юм. Би ч одоо нараа гэрээтэй болох хэрэгтэй. Араа таа мэдэх юм. За. Оо энэ чинь багнаггүй юм байна шүү дээ, тий? Аа тэгвэл чинь хүн аав. За ингээд үнийн аваад би ингээд 3 анта Монгол гэрийн баг нь болоо зөксөж чинь. За. Та наа хийв. Болцсон уу? Болсон. Оо ийм хортой юм. Надаа. Аа нүүдэл үүдэл та наа хийв. Оо басо. Э дөө хийв надаа.
Ой зур. За. Нүх бүгд зүгүүдтэй таамаа утгын заа танаа итүү хайгаа нү. Ча. Авас очир жанцтай байд юм байна ой. Нүх зүг рүүгээ тоон авдаг гэж шүү. Тэгэхэр орон сусны айлууд ч одоо хамаагүй л орцороо гаргаад үүсдэг шүү. Аашааш нүч юм. Үнтэй тавэрэ. Аа энэ тавэрэ. Одоо 3 одоо гэр маань хичтэй юм дээр багтах уу? Энд дээр л байна. Оо ингэ лөө. За авнаа яах вэ? Ангач. Эсхиндээ баа. Аа ингэ эсхиндээ өнөө ботчихом бай те. Үн цох. Зүг урдаас нь авч, бараа урдаас нь барина. Аа. Эний, тээ. Аа, ханаа. Тээ, цайруу цахта. Зүг зүг. За хаалгаа авъя. Аа. Хаа ч гадам наа юула. За. За хаяа дөргий. За. Ийшээ юу наа. За хаяа за. Хаалгаа энэ дээрээ тавь. За. Э. Энэ дээрээ тавьж байгаа хаалгаа энэ. Аха. За одоо. За одоо хаалгаа дээрээ ханаа тавь очих уу? Ханаа тавь. Өргөө тавь. Өргөө. Хаалгаа дээрээ ханаа тавь. Гэж байна. Дөрөхөд бол 3 удаа гэр хэсдэг гэлц болоо шүү дээ. 5 минут хэлчихлээ. Гэр барих доболох хөвлөө хцуул айгүй хурдан бүгэд дөрвөн шуурхай ол явагдаж байна. Нийт бид нар чи дөрвөлөө тавлаа. Зургуулаа бол 3 алхи жижиг гэрийг бол 5 минутанд бол усаачлаа. Тэгээд ерөнхийдөө бол буулгах үйл явц нь бол эхлээд бол одоо энэ эсхийн нүдэ авт юм байна. Тэгээд энэ цагаа жижиг одоо бүтэлгийг аваад тэгээ ханаа буулгаал унаа татаал тоно аваал тэгээд эхнээс нь л ачаач явж штеп юм байна. Тэгээд одоо яг өрх үйл явц дээр гэрээ одоо барих үйл явц дээр л одоо миний сорох гэдэг бүх зүйл тийм байгаа юм шээ. Би бодоод байгаа шээ. Тэгээд Монгол хүн чинь бас нэг тавантай Монгол гэрээ барил сурчвал бас нэг том эрдэм шүү дээ. Нийслэхүү. Туслан туслангаас яжаад одоо эрх хавар одоо энэ дээр ирдэг гэдэг. Эрх хавар энэ дээр ирж байна тий. Аха. Ерхэт бол нэг эрхчлийн хавар л энэ дээрээ тэгээд. Энэ дээр эрхчлэл юм. За одоо яг энэ буурын дээрээ буух уу? Тэгнь. За одоо тэмээг ачрна. За. Тэмээг авъя. За нөгөө гол зүйл маань их. Энэ тэмээний хүзүүнд юу тохиолдов вэ? Аа. Хүзүүнд юу болж байна? Ус нь байхгүй ч өөр онц юм. Наасын шаргаа татцээ. Аа. Эр наасын. За одоо хөдөлгөөгөө хий. За. Эй, хөллөхөө. Энд чи одоо бүхнийхэн галаар орулна шүү дээ. Аа ингэж яваад. Наа тэр олмын аваад. Олмын. Цан, цан Вьеннам. Олмын ойл. Зүгээр. Ажуу. Аа зүгээр. Ээ за. Ингээд өччих. Аха. Ояд. Ингээд өччих. За одоо суулгана. Суулгана. Аа суулгаж чадна. Тэмээгээ суулгана тий. Аа. За. За одоо суулгана гээд. За. Аргасын. Сүг, сүг, сүг. Суу. Аа. Суу. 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 Сөг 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 сөг. Сөг сөг сөг. Эй. Сөг. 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 Хөг. А. Хөг. Хөг. Заавал. Су. За сайшаа бариа суу. А өлтөн. За. Хөг. Ажи өрг өрг. Хөрд өлтөн ажи. Өрг. А суулгахгүй эсэ юм уу? Бол бол одоогийн анаас суулгах. Ой. Хөрд өлтөн. Ингээд яшүр энэ хөөр нэг ингээд. Аха. Ингээд татлалж байна. Жохон суулгач. Тэгээд эш нэг татаад тэгээ нэг ороогод. Ингээд ингээд болж байгаа юм да. Таарах болсон. За одоо бас. Өө зөөц. Аа тэгээ ойда. Ачаага. За. Тэмээд одоо ачаага. Одоо хөнгөө хөдлөө. Аа хөдөлсөн дээ. Тэгээ одоо шингэлгээ хөдлөн юм аа. Аха. Шингэлгээ хөдлөл ерхэт бол ингээд. Энэ одоо ер 90 наас хөлөөтэй. 90 наас хөлөөтэй. Сагт дэр гэсэн үг шүү дээ. Аа. Тэгээ дэрийг авчихсан. Аа зөв. Тэр нь яах гээд авчихсан болоо зүгээр. Аа яах вэ? Юм хүм тон. Аа. Том нь. Тоглын аасрын маасрын олон молом жалаа молоо. Аа зөв зөв. Тэгээ энэ бүрэн тгийгээ томцсон бай. Чи яа шүү? Төний хатунд ингээд өвч өвстэй яваад ямар байх вэ? Халууд энэ салхилж байхгүй юу?
А арахгүй арахгүй урт үзүүтэй юм болохоор тий. Серифтэж байгаа. Зүг зүг. Нийслэхүү. Тэмээ бас тэгж чад харахад сүрдмээр явд шүү. Яа цаанаас царсан. За суудаг. За. Хаяах шиг аа. Яг чөглөж байд энэ. Аа зүг зүг. За одоо юм удаа гэж. Аргасны яаж явуулах вэ? Хорндгараа, хорндгараа. Аа зай аа суу. Суу. Аа суу. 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 Аа. Суу. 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 Заага явчих. Аа. За, суу. Суу. Аа за бол. За ор. Одоо юм да. Саяах шиг. Аха. Зүгээр. Аяхан ба. Зүгээр, зүгээр. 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 Опа. Бро а. А ти. А ингээд а ти. А тигээд. А. Яха я тгүүл. За таа цаарчих. А ингээд ингээд. За бодно. За. За энэ болж байна. Энэ чөтрөө морь чөтрөлдөг гүгүү. Тушаа. Тушаа, тушаа. Тушаа тий. Энийг тушна. Яаж тушвлаа? Энэ ингээд. Аа, урт хэрүүлэнд нийждэг үү? Аа, зү зү. Ингээд үгүй. За, чи чи аваа цаадахт нэх. Тимээч сүрлэг амтан шүү. Нийслэл хүмүүс манч тимээний хажууд жижигхэн харагдаж байна шүү. Зүгээр. За, болно. Одоо ингээд өглөөч. Яй. За. За, энийг энийг ойж гараа. Энэ. Энэ таатай тэргийг төргүүлж гаргаад ий. Оо зү. Танта тэргийн төрүүлж гаргадаг гэдэгэд байж гээд ерөөхдөө нэг 3 анта гэр маань ингээд 2 ашлахан дээр ингээд тавигдвал бэлэн боллоо. Нийслэхүү. Нийслэхүү. Тэсгээхэ энэ чиглэлийг одоо ямар очиртой вэ? Энэ юу дээлмэлээ хийн тий. Сэтгэл дээлмэлээ зов. Аа за нэг ясандаа бол одоо төмөр авдар гэсэн үг юм байна тий. Та өвөл очихоор маха хийн эдчнийх. Аа эдчний мах. Тий маха хийн. И алуур энүүгээр онгоох ус нь. Энд тоочтой байд. А энэ энэгээр онгоо. А. Энэ их нанда. Энэ тэрэг их лахарал татдаг юм да. А тий. Энэ нэ дээр үеийн тэрэг одоо энэ муутчад байд. Муутчад. Бууны ногоон гэдэг тэрэг. Юуны ногоо? Бууны ногоон гэдэг тэрэг. Бууны ногоо. Тий, дээр үеийн тий тэрэг. Аа. Тэгээ одоо энэ энэ ховраад ингээд одоо өнгөрөө. Ингээд л өнгөрөө. Өнгөрөө. Зээ. Энийг ингээд хийчих болохгүй. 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 Тэгээд эмкрэд очиж. Ааха. Энэ баг надаас өгшин байх шүү tie. Энэ 1920 оны юм бол байгаа бах tie. Нийслэхүү. Энэ одоо хоёр тэмээ. Дашин тэмээ богчж хөлдөж байгаа байхгүй. Хөвтүүлж байгаа хөлдөн. Аа хөвтүүлж чад. Тэгээд дашин тэмээ. Дашин тэмээ гэдэг нь. Дашин одоо ийм имнэг гэх юм байна. Хөлдөж үзээгүү. Аа. Одоо хөлдөгөнд орж сурч байгаа тэмээ байхгүй. Зүг зүг анх удаа одоо хөлдөгөнд орох гэж байгаа юм шүү tie. Тэ. Ах удаа өглөгөнд орж байгаа болохоор бас яаж юм дошиж хийдэг юм байна. Тэгээ сонирм байгааз. Тэгээ нийслэх өнөөдөр эсвэл яалч го морьтой байна. Нийт бол дөрвөн тэмээгээр ингээд одоо энэ ачаа өрүүлээд явах чинь. Тэгээ энэ хоёр тэмээ маань болохоор өмнө одоо ашлаханд явж байгааг болохоор ингээд дошуулж хийгээд гэж суулгаж одоо сургаж байгаа амьдралдаа анх удаа ингэж энэ хоёр маань ингээд ачаа гэж явах гэж шүү дээ. Тэгээс яндаа таагааз. Нийслэх үү. Харвач ирсэн хочтой дан дан да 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 ингээд ната цайга баяжтэй дарарарарара энэ дөрөв нийлэх юм уу эсвэл тус тустай юм уу хоёр нийлэх араараас а араараас Тэр ара шууд игээ авчтай биш үү те? Одоо энэ ч бүр сэгсэг дэх хайчилж байна. А өөрөө ингэ л унаа. Тэр өөрөө ингэ сэгсэг хөндөр үү. За мороо хоёул төмөнд тэргээ. Өтсөн. За тусдаа.
сайн харагдчих. Гоё харагдчих. Амар энэ дээр. Энэ дээр, энэ дээр. Энэ дээр үү? Энэ дээр. Аа, энэ дээр. За. Аа, надаг мар энэ дээр мард. За. Гай ном хүн биш үү? Аа, зүгээр мард. Аа. Аа, зүг. Аа. Бай. Ой. Аа, тэгээ. Аа. Аа та тэгээд нүгэд бэлэн боллоо. Тэгээд ерөөдөө бүх юм атсан. Аа тэг одоо явхад нэг 20 төгс бичлээ. Тэр зөвхөн тэр ногоон байна. Аа за. Зя за ерөөдөө 20 гаруй километр тэгээд хойло мэрэонаал тэмээг аваад явах надад. Тэгээд замдаа сайхан танаар дуудлуулаад бүгдээрээ хөвгөлдөө явна. За за. За одоо нийт хүн зорсон газраа ирсэн. Зорсон ажлаа бидлүүлээ. Сэтгэл өндрөг явж гин да. Тэг хөдлөө. 20 км. Дээр үед ингээд 80-60 км бүр 100 км ингэж тэмээтэйгээр нүдэлдэг юм шиг. Нүдэл, бэлчээр, мал, малчин энэ дөрвөн нэр. Нийслэл төвөг үнэхээр амгшааж байгаа бололтой. Аргачгүйдээ нүүдэлчин Монгол төмний соёл иргэншил хүн төрөлхтний хөгжил дэвшлийн аян замд орулсан ховь нэмэр гэж үздэг хаана. Зурдаас цай. Бунда. Цайлах уу? Аа. Оо за. Яасан гоё харагддаг юм бэ? Үр сэтгэл тоглоод байх юм. За. За. Оо сайн явж байна. Сайн явж байна. Наад. За нийслэлгүй насгайхтайгаа. Одоо хөлийг хэд явчихаа? 20. Аа нэг 20 км яваа. Явчлаа тий. Өө за. 20 км ингээд. Одоо цуслан даа. Үлээгээл цуслан дуугаа боох гал явж гин да тэгэдсэн чи. Хоёр ихч маань ингээд цайл. Арай болоог байгаа шүү дээ очих гэзраа. Одоо энэ ч юу? Энэ дээр уулаа. Машин энэ. Оо за. Энэ дөхөө ирчихсэн юм байна тий. Тий, дөхөө ирчихсэн. Одоо цуслан дээрээ боох гэж юм байж байгаа тий. Ямар сайхан байна энэ тэнгэр ангаал. Гоё бороо орох гээд байдаг. Энэ тэр аягүй сайхан байна уу? Тийм ээ. Маш гоё ахгүй. Гачин гоё. Баярлалаа юм аа гоё цай байна. За та нутгийн уу голоо. Жаргал тааных. Ууд на дэлгэр хаан. Аа дэлгэр хаан. За намайг чи нийслэгөө шүү дээ. Би тантай орж ирээ танилцаагүй юм байна. За. Тий. Таны алтар юм лээ. Долгорсөн. Долгорсөн. За. Долгорсөн. За идээ. За. Гэт ийм сайхан нүүдэл хийгээд цуснлуугаа тэгээд тэмээтэй. Тэгээ хээр ингээ цай уугаад. Солиотой. Өөр нэг сайхан байна уу? Өө өст янз сайхан. Ядарч байна уу? Гайгүй. Ядраагүй. Өөрөөр үсвэн үү? Гайгүй. Өнөөдөр энэ айлын гол зорилго маань би чи одоо ерөөсөө энэ нүүдэлчин соёл уламжлалтай энэ Монгол төмөн байгаа шүү дээ. Энэ нүүдэлчин гэдэг үгний утга учирыг өнөөдөр харуулах зорилготой. Тэгээ ерөөхдөө бол харуулж байгаа хаал гэдэгтэр нь нэлээд их ихтэй байна шүү дээ. За. За. Айдаа. За айдаа. Ая даа. Энэ үгүй чи. Тэгээ. Наадаа барай. Тэгээд энэ миний ард байгаа. Тийм ажлаа болоо. Үнэхээр сэтгэл хөдлөлт. Үнэхээр гайхалтай. Ерхэд бол би өнгөрсөн хугацаанд 12 сараас эхэлж би нийслэл үгээ хийж гисэн. Аяллаа гисэн баг. Тэгээд өнгөрсөн хугацаанд би 3600 гаруй км явж энэ хугацаанд 16 айл яачаад мөртлөө танилцаж өнөөдөр бол 17 дахь айлтай. Тэгээд энэ өнгөрсөн 3600 гаруй км хадуршид айлхай хадуршид бол би надчин нүүдэлчин соёл уламжлалаа мэдгүй маш олон залуучууд байгаа. Тэдгээр л би одоо энэ нүүдэлчин соёл Монгол төмний нүүдэлчин соёл ямар их ах ут хөт ямар их боловё вэ гэдгийг харуулах зорилготоор энэ айллаа хийж гисэн. Тэгээд өнөөдөр бол яг энэ нүүдэлчин гэдэг үгний утга учирыг л бид
ухаар нь одоо яг чинь байглаар нэг юм Монгол ахуугаар нь харуулж байгаа юм. Үнэхээр сэтгэл өндрөөгөө. Тэгэд яг энэ үйл явдал ингээд өөр гар бий урцад аа гоёно. Нийслэхүү. За. 26 км бараг 30 гаруй км яваад одоо нөгөө цуслан дээр бол ирчлээ. Одоо энэ дээр гэрээ байрна. Тэгэд ерөөхдөө бол яа юм бэ? Нэг мэдэж авсан зүйл маань болохоор энэ тэмээнд үргэлж ингээд яваад урд нь нэг хоёр хүн ингээд замчлаа яваад байгаа шүү дээ. Энэ хоёр хүн манаас энэ замаа сайн харах хэрэгтэй юм байна. Нүх зүх байна уу те. Тэрийг энд нь харах хэрэгтэй. Ерөөхдөө бол нэгээс нь бол зөвхөн машин шиг л гэсэн үг одоо. Урдны жолооч маань замаа сайн харж ижил хүрэх газараа саадгүй хөдлөх юм байна да. За одоо ингээд гэрээ байна да. Аа нэр чи 3 ат та шүү дээ тий. Энэ хоёр чинь ингээд нийцэх нохоо амар хаал. Нохоо? Нохоо ам. Нохоо ам. Аа за. За нөгөө 3 ата гэрээ одоо ингээд барьж дээ ингээд хараа ингээд нийлүүлэх хэрэгтэй тий. Тий. Энэ чинь одоо ингээд нийлүүлэх юм чинь нохоо ам болдог. Аха. Энэ чинь ингээд нийлүүлж байна. Энэ чинь ингээд нохоо ам. Нохоо ам. Тийм байгаад тий. Ямар ч юу байхгүй гоо. Аха. Одоо ингээд чинь ингээд нийлүүлж зүг байх. Тэнгэд. Аа зөө. Ингээд. Ингээд. Аха. Яг гэрээр хаалгыг хаалгаа уулын толгой чиглүүлдэг байхгүй. Уулын толгой чиглүүлдэг. Аа чиглүүлэхгүй. Чиглүүлэхгүй. Тий, уулын толгой хажуугаар. Аа. Тий, уулын толгой тааруулдаг байхгүй. Аха. Уулын баруун юм зүүн мөрөндөөгөр тааруулдаг. Одоо энийг одоо таарсан уу? Таарсан. Аа хараадах уу би? За. Тэр урд өндөр уулын орой. Орой чиг чигдэг. Баруун тарна уу? Баруун гөрнө. Аа, голлог руу. Жохон их чич. Хажууд тийм ээ. Хажууд л харуул. Аа. Баруун мөрөнд. Баруун мөрөнд. Яага голтгүүлээ. Учир шалтгаан насгаха. Аа, энэ дээр үйд л одоо энэ онсод тэт тэгжил үйд чи тээ. Ясал юм. Аха. Ихдээ монголчууд ч хаалгаал ерөөхдөө урд зүг рүү гал барьна үст тээ. Хажууд тийш юм шиг ихсээ ойлголт байхгүй үст. А юу энэ гэр байх чи бас учиртай энэ ара хаалга тэр уулын толгоор үлч ууд руугаа ингэж яг чихэрнэ гэж байлгах түв жоохон хажуу тийшээ баруун гарт руугаа хөдөлж юм дээр дээр үээс ингэж уламжилж ирсэн зүйл. За энэ яг гол нь тэр тэнд уулаа болохоор яг ингэ баруун тал руугаа хийчих юм байна хөөхгүй ийм учир занцтай юм. Ергэд бол домог монг нь сайн хийж мэдэхгүй нэгт ямарсан дээр үээс л ингэж уламжилж ирсэн зан жаншил гэж агуу зүйл маань байна шүү дээ тий. Тэгээ тэр ёс жагийн дагуул явж. Нийслэх үү. Ингээд үү? Аа тий. Тэгээ одоо энийг голж тосон шүү. Аа яг голцоо. Аа жоохон юм шүү. Аа тэгээ жоохон ааш. Та болно. Тэгээ дэш. Одоо энэ дөхөр. Яг шүү. Тэгээ тэр багны энэ дагын дагаа хийдэг. Инг. Аа ингэж. Аа. Энэ энийг хараа шүү. За. За. Яхан дайчлаа та. Аа за, ингэчихв. Өндрийн ашиг ингээ хаяа гарч ирээд байт юм аа. Аа, өнө биш. Оо. Жохон ийслүүлмээр энэ да. Энэ ийм болчих. Энэ гол чинь яг энэ хаалганы голтой тэнцэх ёстой шүү дээ, тий? Ингээ эргүүл. Мал буруу эргүүл. Аа яг энэ энэ ирмэг чинь аа зөв зөв тэнтэй яг таадаг хоньны хүн хүн даалтага дааган дээр таадаг аа бороо цэснэ хамгаалалт байна дэвийг тавиад ихэд бол бороо цэс дайлтгүй те бороо цэс аргад энэ чи нэр нь юу вэ мэрзэнтэн цавг мэрзэнтэн мэрзэнтэн цавг мэрзэнтэн цавг мэрзэнтэн аа мэрзэнтэн цавг мэрзэнтэн цавг
Хилзээтэн цаг гэдэг юм байна. Тэгээ бороо ус орохдаг электрикгүй даа. Аха. Хилзээтэн цаг. Тэгээ энийга хийхдээ бас энэ тооныхоо яг гол тий. Даг гэж ядээ. Даг. Тэгээ яг дааган дээр таардаг. Аа зөө зөө яг дааган. Аха. За. Нөгөө бороо гэр чинь ингээл өнгө орол ятж байгаа юм дэр тий. Тий. Сарайдаг болчихсон бас тий. Тэгэд энэ их учиртай. Энэ одоо байж нэг одоо ингэж нэг хөдөө айд өдр ирдэн шүү дээ тий. Тэгэд ямар байхаас нь шалтгаалж тухайн айлыг шинждэг юм байлээ. Цагаан осрон дээр гарна. За ингэж чулуу чойно. Яг гол дээр. Ай. Фотож за. Ань яг тоон дээр. Зүг сүгөө буруу гэсэн. А за. За. Гэрл. Маань шүү. Э. Суртала. Суртала. Гэтэ ягаад энэ гэдэг авахгүй байна лээ. Ортим тавалж байгаа суртала. Яруу дүнд үлдсэн шүү дээ. Энэ гэлмэл байхгүй болсон. Аа, нэр уусаад тийм уустар би айгүй тийм юм ярьчихлаа. Тэр их хил ингээ орсон. За, одоо. Тэний хэд их чинь аа, ингээ баг. За. Нийслэлхүүн. Хинтэй амгийн 60. 60-аас өмнө ирээд ингээд нүүдэлчин соёл уламжлалтай байгаа хста. Жигхэн гар. Яг хажуугаас нь бол танд та. Тэгээ өнөөдрийн айдал маань бол хинтэй амгийн 60-аас өмнө ингэж ирж. Одоо отрын гэрэ цуснлууга бол ингэж нүүлгэлээ. Нүүлэх нүүлгтээ одоо ингээд энэ миний сууж байгаа энэ тэмээ ашлахт дээр ингэж явж. Нүүлгэлээ. Энэ бол хэр аргийн ингээд хараад авах зүйл биш. Өнөөдөр бол ингээд нүдэрээ өөрөг айраас ингээ гар би оролцсон даа сэтгэл хангалуун. Сэтгэл бол маш хангалуун байна. Тэгээ өнөөдрийн айлтаас маш олон зүйлийг нэслэх хүн мэдэж авлаа. Тэгээд ерхэд бол ихний ээлжинд доторын гэрээс одоо ингээ хоёр дахь том гэрээ бол үүлэхээр явж байна. За тэгээд нийслүүгийн хэдийн амигдах хэдийн амигийн 60-аас сумдах айлтал үүгээр ингээ өндөрлөж байна. Тэгээд дараагийн гоё сонирхолтой солон айллуудаар эргээд уулзъя. Тэмээм жингийн цоо Нийслэл хөө. Алло, одоо хэлэх үү?